Амтанд хайртай монголчуудынхаа амрыг ирэн мэдчилж байна. Амьдтын ертөнц нэвтрүүлэг маань эхэллээ. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хайртай амьтандаа хамгийн эрүүлийг нь хамгийн амттайг нь мянган найз амьтны дэлгүүр болон Од мөндрийн алтан гишүүд ивэдтгэж байна. За нэвтрүүлэг NTV Од мөндөр радио 107 83.3 өсөө хос телефоноор та бүхэндээ хүрдэгэ. За өнөөдөр бид хоёр шинжлэх ухаанд бас саяхан шинээр нэмэгдсэн шин зүйлийн хөгтөн амьтдын тухай шинэ мэдээллийг та бүхэндээ хүргэх болно. За студид хөтлөх цагт орно хоёр ажиллаж байна. Өдрийн мэнд. Өдрийн мэнд. За амьтдын аймгийг ерөнхийд нь сээр нуруутан болон сээр нуруугуйтан гэд ангилчиж болж байгаа. За сээр нуруутан дотроо загас, хоёр нутагтан, мөлхөгчөд, шувууд, тэгээ хөхтөн амьтад гэд 5 ангид хуваацдалдаг. За өнөөдөр хоёулаа хөхтний ангид шинээр нэмэгдэж орсон шинэхэн гишүүдтэйгээ энэ ангийн хамгийн ухаантай сурагчд болох Homo sapiens буюу хүмүүс та бүхэндээ танилцуулах юм аа. За дэлхий дээр одоогийн байдлаар манай энэ үслэг биетэй сүүгээр боожигчдын энэ ангид яг өнөөдрийн байдлаар 6758 идэвхтэй сурч байгаа сурагчид буюу амьд зүйлүүд байна. За одоо би урнаа хөтлөгчөөсөө нэг сонирхолтой асуулт асууя. За эдгээр 6700 гаруй зүйлүүдийн хэдэн сүүлийн 20 жилд шинээр нэмэгдсэн гэж бодож байна вэ? Тийм. Одоо ер нь бол нөгөө бидний дунд байдаг л амтнаа эн чи өөр зүйл байсан байж тээ гэж тэ шинээр шинэ амтан бол гарч ирээгүй. Гэхдээ энэ бол бас тийм баггүй тоо юм билээ. Одоо нэг 1000 гарн ч юм уу те. Ер нь бол ингээд гарсаар л байна. Тийм урнаагч амар мэдэж байна. За бараг 1300 орчим шинэ хөхтөн амтан сүүлийн 20 жилийн дотор бүртгэгдсэн байгаа. Бүр гайхмаар. Би бол ингээд анх нэг мэдчихэд бүр гайхаж байгаа байхгүй юу? Миний төсөөлөөр бол нэг хэдэн 10 амтан л шинээр нэмэгдсэн багтаа чи хөхтөн амтад чинь харьцангуй том байдаг. Тэгээ бид нэр харьцангуй сайн судалсан байхтаа гэсэн чинь 1300 шин зүйл гэж байгаа байхгүй. За энэ гэсэн чинь юу гэсэн бэ гэсэн чинь ийм шалтгаантай байд юм байна. Эдгээр нь бүгдээрээ цоо шинээр олдсон амтад биш юм байна. Яг ижилхэн хоорондоо нэх ялгараад байхааргүй зүйлүүд зүгээр харагдах байдал нь төсөөттэй байдаг ч яг ингээд нөгөө нарийн ДНХ-гийнхаа хувьд бие биенээсээ шал өөр тустай байх боломжтой байт юм байна. Тэр нь энэ шин зүйлүүдийн дийлэнх нь. За тэгээд үлдсэн харин жинхнээсээ цоо шин бидний урьд мэдэж байгаагүй зүйлүүд. За өнөөдөр энэ дундаас хамгийн сонирхолтой хэдийг нь онцлон ярих юм аа. За одоо нөгөө ДНХ-гийн үсэг гэж бид нар мэднэ штэ тий ATGG гэдэг юм уу тэднийх нь үсэг солигдож байгааг бол мутац гэж байгаа тий. За энэ нь одоо ингээд цаашлаад тусаарлагдаа ч юм уу нэмэх нь хугацааг нэмчихээр одоо ингээд шин зүйлийн буюу хоорондоо үржих боломжгүй одоо харахад баг хоёр адилхан юм одоо мич ч юм уу байлаа гэж бодоход хоорондоо үржих чадваргүй амьдралын маяг нь өөр үт юм уу тий. За тэгээ ДНХ-ийн төвшөнд өөр болчихж байгаа. За эхний танилцуулах хамтан бол тафануулын оронгутан гэдэг. За оронгутаныг бол манайхан сайн мэдэх бах Азад амьдардаг юмтэй оранж өвтөр өнгөтэй одоо нэг ийм мич байдаг штэ. За тафануулын оронгутаны хувьд бол 2017 онд шинжлэх ухаанд аль бие ёсоор шин зүйл хэмээн бүртгэгдсэн одоос нэлээд сүлд байна. Хүн төрс сармагчны дундаас хамгийн сүлд нэгдсэн эм төлөөлөгч байдаг. За энэ амьтан бол Индонезийн Суматра арал дээрх Батанг Торо нэртэй уулс өтгөн ширэнг ой бүхий бүс нутагт ингэж амьдардаг. За хамгийн сонирхолтой энэ зүйл бол шинээр гарч ирсэн амьтан бишээ. За харин олон мянган жилийн турш одоо оршин байсан ч хүмүүсийн хувьд одоо зөв танигдаагүй. Одоо оронгутангтай хооронд нь ялгаагүй гэх юм уу те адилхан нэг амьтан гэж бодоод байсан байна. За урд нь Эрдэмтэд Суматра болон Борны аралд амьдардаг оронгутануудыг ердөө хоёр зүйл гэж ангилж байсан. За гэвч Батанг Торо бүсэд амьдардаг популяц бусдаасаа зарим талаараа юм ялгаатай байгааг анзаарч эхэлсэн. За тухайлбал тэдний гаргадаг дуу хаваа нь өөр. За гавлын ясны бүтэц баг зэрэг ялгаатай мөн зан төрхийн онцлогч гэсэн одоос өөр байсан. Ийхүү тафануулын оронгутан Альпийн ёсоор 3 дахь оронгутан болж бүртгэгдсэн байдаг. За энэхүү нээлт бол маш онцгой ач холбогдолтой. За учир нь хүн дүрст мичний шин зүйл бараг 100 жилийн турш ерөөс огт нэгдэг байсан бөгөөд тафануулын оронгутан бол 19-р зуунд илрүүлсэн анхны уучлаарай 21-р зуунд илрүүлсэн анхны одоо шин
их бичим Great Ape гэж хэлдэг тий. За энэ нь хүн төрөлхтөн байгаль дэлхийг бүрэн судалж дуусаагүй байгаа. За тэр дундаа том анхаарал татгууц хөгтөө амьтад хүртэл бидний ойлголтоос ингэж гадуур байж болохыг харуулсан юм том жишээ болж байна. Бид нар чинь нөгөө шавж далаанд орох амьтнаа суулж дуусаагүй гэдэг. Гэтэл яг үүндээ хөгтөө амьтан дээрээ ч бас байсаар байна тий. За гэвч энэ нээлтийн хамгийн харамсалтай тал нь тухайн амьтны хамгааллын байдал. За тафануулын оронгуутан бол дэлхийд дээрх хамгийн ховор их мичтийн нэг байх нь хамгийн ховор гэдгээр онцлог байна. За нийт тоо тоолгоо нь бол 800 одоо хүрэхгүй гэж тооцогддог. Энэ зөвхөн маш хязгаарлагдмал жижиг газар нутагт амьдардаг тул ямар нэгэн өөрчлөлт за доройтол нь шууд устдах аюулд хүрэж болцсогүй юм эмзэг одоо тий цөөн тооны популяц байдаг байх нэ. За ялангуяа ой мод устдах хөдөө аж ахуйн тэлэлт, дэд бүтцийн хөгжил, тухайлбал усан цахилгаан станц барих зэрэг одоо хүний үйл ажиллагаанд тэдний амьдрах орчныг хувааж одоо багасгаж байна. За горилла бол Африкт байдаг, шимпанз Африкт, бонобо гэдэг Африкт байдаг бол за энэ амьтан бол тий Азад байдгаараа их онцлог. Бид нар ч нэг Вьетнамд явж байгаадаас амьтны хөрөлнгээс харсан маш ухаантай амьтан гэдэг тий 6-аас 9 жилд нэг удаа нэг өөр төлөө гаргадаг буюу одоо маш удаан хөхтэй дундаа буюу хамгийн удаан хөхтэй асардаг. Хүзүүний зүйл чиг ингээл хүүхэд нь ингээд тэрцээ явж байдаг. За баг хүн шиг гэлчгэд нэг яахгүй бах те өндөр оюу ухаантай юм. За чин жадар загас барина. Өөт. За шинэ мич нээгж болоод байгаа юм чинь ягаад шинэ сармагчин бас шинээр бүртгэж болохгүй гэж. За энэ нээлт нь бол энгийн нэг тосгонд болсон явдал байна. Судлаачид Конго улсын Ломами сав газарт зүгээр л шал өөр ажил хийгээд ингээд явж исэн юм байна. За ингээд явж байхдаа нэгэн айлын хашаанд жижигхэн сармагчин байгааг анзаарсан юм байна. Тэр амьтан гэрийн тижээвэр мэт тайван хүний дэргэд дассан байлаа. Гэхдээ түүний харц жирийн сармагчных шиг ердөөсөө биш. Том, урагш чиглэсэн нүд нь царай нь яг л хүн шиг. За нутгийн хүмүүс энэ амьтныг аль хэдийн мэддэг байсан. Тэдний хувьд Лесула гэдэг энэ амьтан бол шин зүйл ердөөсөө биш харин ойд амьдардаг жирийн нэг л сармагч. Харин шинжлэх ухааны хувьд энэ нь бүртгэгдээгүй, нэрлэгдээгүй, танигдаагүй зүйл байсан. За ингээд судлаачид илүү нарийн судлаад гадаа төрхөөрөө Лесула нь бусад ойн сармагчтай юм ерөнхий байдлаараа төсөөтөж нүүрний бүтцэн илүү тод хамран өвөрмөц тийм хүнлэг байгаад байгаа нь угаасаа нүдэнд харагдчихсан. За эргэжн нь бас тод хөх хөнгийн төмсөгтөнд анхаарал татна. Гэхдээ эдгээр нь шин зүйл болоход бас хангалттай баталгаа биш. Шийдвэрлэх алхам нь мэдээж ДНХ-гийн шинжилгээ. Генетикийн судалгаагаар Лесула нь ойролцоох сармагчаас тодорхой хэмжээгээр ялгаатай бие даасан зүйл болох нь батлагдаж ингээд 2012 онд Лесула шинжлэх ухаанд аль биесээр бүртгэгдсэн байна. За энэ нээлт бидэнд 3 чухал зүйлийг ойлгуулдаг. Нэгдүгээрт дэлхий бүрэн судлагдаагүй хэвээрээ байна. Конго шиг биологийн баялаг ихтэй юм бүс нутагт хүртэл том нүдэнд ил харагдах энэ амьтан хүртэл шинжлэх ухаанд бүртгэгдээгүй байж болж байна. Хоёрдугаарт орон нутгийн мэдлэг үнэлж баршгүй. Лесулаг нутгийн хүмүүс бол аль хэдийн мэддэг байсан. Шинжлэх ухаан л түүнийг ингээд олж бүртгэж байгаа юм шиг тооцож байна гэсэн. Энэ нь шинжлэх ухаан ба уламжлалт мэдлэг хоорондын холбоо ямар чухал болохыг харуулж байгаа. Гуравдугаарт бидний мэддэг гэж боддог амьтдын дунд хүртэл нуугдсан олон зүйл байж болох юмаа гэдгийг одоо энэ амьтан дээр ч бас өнөөдрийн бусад амьтан дээр ч ер нь харуулад явах. Би харин царайг нь хараад энэ төрөд нэрээ хүн шиг харагдчихсан шүү. За дараагийн хостны сармагчин байгаад байна. Monkey. За 2019 онд шинжлэх ухаанд аль биесээр тодорхойлогдсон Горовын Тити гэдэг юм сармагчин. Бразилийн өмнөд Амазоны бүсэд за ялангуяа Медера ба Тафажос голын хоорондох ой модлог нутгуудад тархсан Титийн сармагчдын нэг шин зүйл юм байна. За энэ нээлт бол шинэ амьдсан одоо яг олцсон гэхээс илүүтэй за өмнө нь бас буруу ангилж байсан те нийтлэг байгаа тань буруу ангилаад популяцийг одоо дахин үнэлсний үр дүн байсан байна. За одоо манай нөгөө нэг дахих чинь бас тий одоо яг нэг хүн ингэж нэг бүртгэж шин зүйл юм байна гэж гаргасан шиг л гэсэн үг юм байна да. За урт хугацаанд энэ бүсэд амьдардаг Титийн сармагчдын нэг зүйл буюу улаан хэвлэл Титигийн дотор одоо багтааж үздэг байсан. За судлаачид тухайн амьтдыг олон удаа ажиглаж бүр музейн дээжүүдж байсан ч одоо тэдгэрийг ялгаатай зүйл гэж ерөөсөө үзээгүй мэдээгүй байсан. За 2010-ад одоо оны үед бол
Бразилийн болон олон улсын судлаачид энэ бүлгийг системтэйгээр дахин судалж эхэлсэн. За судалгаанд 3 үндсэн арга ашигласан. Морфологийн шинжилгээ. За морфолог гэдэг бол нөгөө хэлбэр зүс одоо тий өнгийг хэлдэг шүү дээ. За газар зүйн тархалтын анализ, томоохон гол мөрнүүд популяцуудыг бол тусгаарлаж байгаа эсэх. Энэ тусгаарлагдах гэдэг нь бас нөгөө нэг гол шин зүйл үүсэх одоо хүчин зүйл болчиход идэг. За нэмэх нь молекул генетик буюу ДНХ, митохондрийн ДНХ-гийн ялгаа. За одоо хүн бол 46 митохондртой байдаг бол МИЧ 48 гээд одоо эн чинь нэг өөр зүйл гэдэг юм баталгаа байгаа тий. Нэг хөө ялгаатай гэдэг шүү дээ. ДНХ-гийн хувьд бол за эдгээрийг нэгтгэн үзэхэд тэд өөр өнгөтэй, өөр хийтэй генетикийн юм тод ялгаатай шугам байгаа нь тогтоогдсон байна. Одоо баримттай. Ингэснээр энэ популяцийг одоо бие даасан зүйл гэж хүлээн зөвшөөрч Горовийн TT сармагчин гэж нэрлсэн. За Горовийн гэж яагаад нэрлсэн гэхээр Горови гэдэг нэр нь алдарт энэ примат судлаач мэд судалдаг тийм үү? Тийм, мэд судлаач гэсэн. Колин Горовсыг хүндэтгэж ийм нэрийг өгсөн. За Колин Горовс гэж хэмбэ гэхээр энэ одоо яг мэд судлалын ангилал зүйд томоохон хувь нэмэр оруулсан. За олон зүйлийг дахин тодорхойлж одоо системчлийг сайжруулсан cryptic species буюу одоо нуугдмал зүйлүүдийн ач холбогдлыг онцолсон одоо ийм одоо маш их хувь нэмэр шинжилгээ ухаанд оруулсан юм хүн байна. За тэгэхээр энэ шин зүйл одоо түүний нэрээр нэрлэгдсэн шинжилгээ ухааны уламжлалт одоо ийм хүндэтгэл төдийгүй түүний хийсэн ажлын үр дүнг бас илэрхийлж байдаг. За энэхүү шин зүйлийн нээлт нь газар зүйн тусгаарлалт ялангуяа гол мөрнүүд нь шин зүйл үүсгэхэд юм чухал үүрэг гүйцэтгэдэг болохыг харуулсан бас нэг юм жишээ гэсэн үг юм. Тэр одоо музейн дээжийг нь хүртэл авчаад ялгаж чадахгүй байсан гэхээр одоо хүнээр бодоход Неандертал хүнийг хажууд нь авчир тавьснаа өө эн чин жоохон намхан өргөн цэжтэй л хүн юм байна гэд нөгөө яллахгүй байсантай адилхан юм байна л да. Сайхан жишээ. За энэ хүрээд нэвтрүүлгийнхаа хамтран ажилдаг мянган найз амьтны дэлгүүр Catchment Flavor-ыг танилцуулъя. Таны тэжээвэр амьтанд зориулсан хамгийн эрүүл хамгийн амттай хоол мянган найз амьтны дэлгүүр албан ёсны эрхтэйгээр дэлхийд танигдсан Catchment Flavor брендийн тэжээвэр амьтны хоол нэмэлт бүтээгдэхүүнийг оруулж ирж байгаа юм байна. За ихэнх амьтдын хоолнд бол өнгө амт оруулагч будагч бодис гэд оруулсан байдаг бол Catchment Flavor брендийн бүтээгдэхүүнд бол байгалийн гаралтай хамгийн эрүүл тэр эрдэс бодис уураг шимтгийллийг агуулсан байдаг. За тэгээд хоол ийм хоол нь болохоор ходоод гэж цочроохгүй одоо амьтны хайртай амьтны тань ходоод гэж цочроохгүй дархлаагийн дэмжин амьтныхаа эрүүл ус арьс булчингийн хөгжилтөнд тустай. За хүнээр дүүцүүлээд хэлэх юм бол сувирлын хоол аятай тийм л эрүүл хоол байгаад байгаамаа. За тэгээд сонголтуудыг нь зохиулгаж дурдваас муурны гоо сайхны хоол гэж байна. Муурны бөөр шээс замын урьдчилан сэргийлэх хоол гэж байна. За тэгээд нохоо муурны тань нөгөө насанд нь тохируулсан магадгүй үйлдвэрт нь тохируулсан янз янзын юм төрлийн хоолууд байгаа юм байна. За бүр тийм онцгой anthracite grill цуврал гээд ам тураг өндөртэй бүтээгдэхүүн өдөр хүртэл гэж байгаа юм байна. За тэгээд дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл хүргэлтээр авахыг хүсвэл холбоо ярих утасны дугаар нь 7749 18 88 2 дахь дугаар нь 9305 88 88 Facebook хаяг нь Catchment Flavor Mongolia. Тэгээд нэг хотод гиз чочроохгүй гэсэн дээр ер нь нөгөө аль аятайхаа хоол өгөөд ах чинь л ерөөсөө ингээ тий хоол солих төдийд аюу амархан одоо хямрах гад гэдэг юм асуудал байдаг. Тэгэхээр эдний хоол бол тий одоо тийм чочрох зүйл нь баг гэдэг нь бас үнэхээр том давуу тал болж байгаа юм аа. Баярлалаа. За баярлалаа. За дараагийн амтан бол одоо амьтад бол ингээ шинээр нээгдэж болж байна. Харин зарим амт нь эргэж ирж байна. Тэгэхдээ шин зүйл юм шиг бүртгэгдэж байна. За энд нэг юм сони юм болоод байгаа. Одоо энийг дэлгэрүүлж тайлбарлая. За Laonastes enigmaticus гэдэг ийм шинжлэх ухааны нэртэй амт байна. За өөрөөр хэлбэрчлээд хэлэх юм бол Лаосын хадны хулгана гэж орчуулж болж байгаа. За энэ амтныг 2005 онд шинжлэх ухаанд шин зүйлгээд бүртгэгдсэн байна. За тэгтэл бүр эсрэгээрээ эртний бараг мартагдсан гэж хэлж болох нэгэн удам угсааны амьд төлөөлөгч байсныг сүүлд нь мэдсэн. За энэ түүх Лаос улсын нэгэн энгийн зах дээрээс эхэлж байгаа. Судлаачид хүнсний зориулалтаар зарагдж байсан жижиг хөхтэй амьтдыг анзаарч одоо Лаос улсад чинь амьтдын худалдаа гэж болдог. Тэрэнд нь зарим амьтдыг ингээ бүр шараад тавьсан ч гэдэг юм эсвэл нөгөө торонд хийгээд ингээд амьтдын тэм зах байгаа. Одоо манай наран туул шиг тэгтээ дан амьтдтай. Тэгээд зах дээр ингээ явж исэн чинь
одоо ингээ хоол болгохгүйбэлдсэн юм харах хулгамнууд байсан байна. Энийг нь судлаачид ангиж анзаарч хараад энэ ямар сонин урд нь харж байгаагүй хэлбэртэй мэрэгч вэ харах вэ гэж бодсон байна. За эхэндээ энэ шин зүйл гэж манай судлаачид үзээд 2005 онд одоо цоо шин зүйл нээлээгээд бүгдээрээ нөгөө тоортоо үлээгээд явсан байгаа. Гэвч удалгүй наривчин судалгаа хийгдэж гавлын яс, шүд, ясны бүтцийг наривчлан харьцуулж үзэхэд судлаачид бүр илүү гайхалтай зүйлийг олж мэдсэн. Тэр нь юу байсан бэхээр энэ амьтад нь орчин үеийн мэрэгчидтэй бүрэн нийцэхгүй. Харин диатомидей хэмээх эртний овгийн шинжүүдийг агуулж байсан. За энэ диатомидей гэдэг овг нь зөвхөн чулуужсан олдроор л олддог байсан бөгөөд ойролцоогоор 11 сая жилийн өмнө устсан гэж үзэж байсан. Тэр одоо бүр мөсдлийн үеэс өмнөх үе гэсэн үг. Тэр үеийн харах одоо энд явж байгаа гэсэн үг. Юу 11 сая вэ тий? За ийм амьтдыг шинжлэх ухаанд амьд ирмэл буюу living fossil гэж одоо англиар нэрлэж байгаа. Энэ нь эволюцийн явцад маш бага өөрчлөгдсөн эртний хэлбэрээр хадгалсан амьтад гэсэн үг. Лаосын хадны хулгана нь Лаосын шохоон чулуулаг тэр хадрахыг карст гэж нэрлэдэг бүсэд амьдардаг. За энэ орчин нь болохоор олон жижиг тийм ан цав, агуу, нүхсүү ихтэй тул гадны нөлөөнөөс тодорхой хэмжээнд хамгаалагдсан, тусгаарлагдсан экосистем болж өгдгөөрөө ийм эртний зүйлийг удаан хугацааны турш нуугдах боломжийг нь олгосон гэж үзэж байгаа. За түүний биеийн бүтцэн ч сонирхолтой. Одоо үеийн нөгөө харах мархнаас хамаагүй юм ялгаатай, богино хөлтэй, бөөрийн хідүү биетэй, зузаан сүлтэй, хадны ан цав дунд амьдрахад яг тохирсон. За хөдөлгөөн нь бол харьцангуй одоогийн харах мархнаас удаан, гэтээ болгоомжтой бөгөөд шөнийн идэвхтэй амьдралтай. За эдгээр шинжүүд нь түүний амьдрах орчинд төгс зөгцсөн болохыг харуулнаа. Тэгээ энэ он цаг тооллоор нь ингээд харьцуулаад аваад үзэх юм бол яг нөгөө динозаврууд мөхөөд хөхтэй амьтдын нөгөө эд сэргэн мандж жинхэнэ мандаж явсан үед гарч байсан тийм харах болгоно байгаа байхгүй юу? Тийм байна. Сүүл нь бас их өрмөц хэрэмшигч юм шиг бас харагдаж байна тий. Тэгвэл Лаост хоолоо уутанд хийж өгдөг гэсэн чинь бүр хоолоо байтгаа кофего хүртэл ингээ уутанд хийгээ өгчдөг. Айгуу тийм сонио хооллох боломжтой газар байна лээ шүү. За дараагийн амтныг танилцуулна. 2011 онд Индонезийн Сулавеси арал дээрх уулын ширэнгөө ойгоос шинжлэх ухаанд бүртгэгдсэн Pauci dentomus verdimax гэдэг бас нэг юм мэрэгч амтын тунд маш ховор баг онцгой жишээ одоо тохиолдсон. Тэгэхээр гадаад төрхөөрөө жирийн хулгана мэт харагдавч түүний биологийн онцлог нь бусад мэрэгчдээс эрс ялгаатай. За энэ зүйл нь зөвхөн нэг төрлийн хоолтонд дасан зохицсон баг шүдгүй. За зөвхөн өвтөөр хоолдог амтан гэдгээрээ онцлог одоо мэрэгч ирнэ шүдгүү гэхээр тий айгу асуудалтай. Намайг харахаар болохоор ингээд нэг юм шорхоолж идсэн шиг ингээд хушуун урагшаана урт болоод ингээд хөгжцсөн. За ердийн мэрэгч амьтад тухайлбал хулгана огтон зэрэг юм хурц одоо үүдэн шүдтэй байдаг тий. За эдгээр шүд нь бол нөгөө тасралтгүй ургаж яадаг хатуу зүйл мэржиж одоо нөгөөтгөө илээж одоо байдаг юм зориулттай мэрэгчтэй хамгийн гол шинж тэмдэг гэж хэлж болно. За харин энэ амьтны хувьд бол үндсэн шинж нь бол бараг байхгүй болсон. Түүний үүдэн шүд одоо маш багассан, араа шүдэн цөөн ерөнхийдөө юм зажиглахад тохиромжгүй юм бүтэцтэй. За энэ мэрэгч амьтдын дунд бол маш ховор үзэгдэл бөгөөд анх судлаачид энэ амьтныг ажиллахад хамгийн их анхаарал татсан онцлог зүйл байсан. Тэгэхээр нөгөө зөөлөн ийм нөгөө өвтөн ичтэй байгаа тахаар яаж хувьсдаг вэ гэдгийг одоо нэг жишээ болж байна. Одоо нөгөө хүний бас нөгөө араа багасаад байгаа гэдэг шиг тий. За энэхүү шүдний өөрчлөлт нь түүний хооллолтой мэдээж шууд холбоотой. Энэ амьтанд зөвхөн одоо газрын одоо өвтөөр ингэж хоолдог. Өвт нь бол зөөлөн бүтэцтэй нөгөө зажлах шаардлагагүй шууд одоо залгичдаг. За иймээс энэ амьтан мэрэгчдийн уламжлалт мэрэг хэв шинжээс бүрэн хазааж өөр экологийн юм нийш эзэлсэн байна. Өөрөөр хэлбэл энэ зүйл нь өрсөлдөөн багтай тусгай хоолтын орон зайг ашиглан амьдрах чадвартай болсон гэсэн үг те. Илүү одоо бас олдоц цайтай шавж мавж булаацлахгүй. Тий энерги зарцуулаад байхгүй арай амар хувилбараа сонгож штэ. За энэ бол эволюцийн хувьд их чухал жишээ болж байна. Байгальд амьтад орчны нөхцөл нөөц боломжид дасан зохицож өөрчлөгдөж байдаг. За Сувлес арал бол газар зүйн хувьд тусгаарлагдсан болохоор маш олон ийм өвөрмөц эндемик зүйл үүсгэхэд ийм таатай орчин бол бүрдүүлсэн байдаг. Ийм орчинд үн шиг өндөр мэрэгсэн зүйлүүд бол үүсэх мэдээж боломжтой. Энэ бол нэг адаптив радиус буюу одоо нэг гаралтай амьтад өөрөөр экологийн үүрэг дасан зохицох яларх үйл явцын
тод жишээ гэж одоо үзэж болно. Гэвч ийм өндөр мэрэгчлэл нь давуу талтайгаас гадна бас эрсдлийг дагуулж байдаг. Зөвхөн нэг төрлийн хоолнд хамааралтай амьтад орчны өөрчлөлтөд маш эмзэг байдаг. За хэрэг өтний нөөц багасах эсвэл амьдрах орчинд ороодох тохиолдолд энэ зүйл хооронд одоо амархан шилжиж чаддгүй. За сульвасия аралд ой мод устгах, хүний үйл ажиллагаа нэмэгдэх нь энэ амьтны амьдрах орчинд одоо занлахилж болцсошгүй. За эцэст нь бол энэ амьтан эволюцийн уян хатан чанарыг тод харуулдаг. За мэрэгчд нэг хэвийн биш харин орчиндөө одоо дасан цогцож өөр чиглэлд ингэж хөгжиж чаддгийг баталдаг. За байгалийн олон янз байдлын тод жишээ юм аа. Ч одоо ганцхан өтөл иддэг болцсон гэд тэр өтөл идэх зорилттой шүдгүү болчиход байхад нөө шавж мөвдөө зажилж чадахгүй болцсон байх чинь өтөн байхгүй болчих юм бол жинхэнэ балархал юм байна л да. Айгу эмзэг болчихж байгаа тий. Өтгөө болчих юм бол нөө шавжаа дараа нь зажилж чадахгүй болоод хэцүүтгэл юм байна. Тэгээ хүн одоо жишээ нь ганц өвсөн төжилт юм уу одоо махан төжилтэн байсан бол бас айгу эмзэг болчих байхгүй тий. Ямар азар элдэг үед шүү дээ. Тий. Эсвэл үр тариа байхгүй болчих юм бол хэцүү болоо тий. Тий. За хоёулаа нэвтрүүлгийн хамтран ажиллажийг танилцуулаад өргөжлүүлье. Тэгэхээр алтан гишүүд маань өнөөдрийн нэвтрүүлгийг явах боломжийг олгож ивэнд итгэж байгаа юм. За шинжлэх ухааны танин мэдгийн од мөндрийн сүгийн хамт олон маань 2025 оны 8 дугаар сарын 1-ээс 26 оны 7 дугаар сарын 1-ний хүртэлх нуран бүтээлийн 1 жилийн хугацаанд нийт одоо 1050 шинжлэх ухааны танин мэдрийн нэвтрүүлгүүдийг та бүхэндээ одоо хүргээд явж байна. За өнөөдөр одоо од мөндрийн YouTube сувг маань 2000 гаруй ч байна уу те 2000 орчим билүү нэвтрүүлгүүдийг хийсэн байна. Энэ бүх нэвтрүүлгүүд бол монгол хэлээр ойлгодог хүн бүхэнд бол ямар ч үн төлбөргүй ингээд цацагдж байдаг. Гэхдээ одоо биднийг одоо маш олон хүмүүс ингээ гоё дэмжсэн тий одоо яг нөгөө Монгол улсад амьдарч байгаа за мөн өвөр монголчууд байд юм уу. За энэ хүмүүсийн маань бидэнд одоо хандив тусламж гээд одоо 10-20 мянган төгрөг өгдөг ч юм уу. За үүнийг бол манай мэрэгэн удирдлагууд маань л одоо алтан гишүүд гэдэг юм хаалттай гишүүд групп нээгээд эндээ одоо яг ингэж нөгөө нэг зүйл сонирхдаг одоо оройн сонирхдаг хүмүүс маань нэг дор байгаад од мөндрийнх ингээд манад нэг групп байна. Од мөндөр гээд пэйж байна тий. За тэгэхээр алтан гишүүдгээд одоо тусдаа дахиад хандив өгсөн хүмүүсийн нэг ийм группүүд ингэж ажиллаж байдаг юм аа. За тэгэхээр одоо манай 1050 нэвтрүүлгийг нэгийг 90 төгрөгөөр үнэлэхээр нийтдээ 100 мянган төгрөг болж байгаа. Тэгэхээр 100 мянган төгрөг шилжүүлээд Facebook нэр бол утасны дугаараа одоо бичиж шилжүүлээд орсон хүмүүсээ бид нар алтан гишүүн гэсэн группт оруулдаг. За энэ хүмүүстэй бид нар одоо ямар одоо ач холбогдлыг өгч чадах вэ гэхээр лайвуудаа одоо шууд үздэг. За нэмэх нь од мөндрийн маань төрсөн өдөр бас тун удахгүй 4-р сарын 29-ний өдөр дараа 7 хоногийн 3 дахь өдөр. Тийм болох гэж байна. Тэгэхээр төрсөн өдөртөө алтан гишүүдтэйгээ зөвхөн одоо ингэж хамтдаа тэмдэглэдэг ямар нэгэн үн төлбөргүйгээр за нөхөрний спорт одоо алтан гишүүдийнхаа донд спорт өдөртлөгийг зохион байгууллаа одоо марат багшийн баг цогтойгийн баг гэдэг одоо бүгдээрээ бас хоорондоо маш гоё нөхөрсөг юм гоё тоглолт болж өнгөрлөө гэх мэт одоо ингэж аль болох яаж хамтдаа цагийг өнгөрүүлж болох вэ гэдэг талаас бас бид бүхэн хардгаа. Тэгэхээр хараахан бас алтан гишүүн болж амжаагүй те бидний үзэх дуртай одоо хамтдаа бас нэгэн сайхан төрсөн өдрийг үжлэхийг өнгөрүүлэх юм боломжийг бол та бүхэн Худалдаа үйлчлийн банкны 94,000 гэсэн IBAN-тай 4191 тэг4 518 гэсэн данс руу 100 мянган төгрөгийг шилжүүлснээр алтан гишүүн болох боломжтой. Манайхаас тань руу шууд одоо бичсэн утасны дугаарлал нь холбогдоод группт оруулдаг. За ингээд алтан гишүүдэд үргэлж баярлж талархаж явдаг шүү. Яг одоо бас мессежээр байна да лайв дээр. Баярлалаа. Алтан гишүүдэд баярлалаа. За дараагийн амтан бол Тераптера Девивой. За сарсан багахаг бид ихэвчлэн агуу, хад чулуун завсар, модны хөндөд амьдардаг гэж юу н ойлгодог. Гэхдээ 2016 онд тодорхойлогдсон энэ сарсан багаха маань энэ ойлголтыг өөрчилсөн онцгой зүйл байна. За энэ багаха нь Амазоны бүс нутагт тархсан бөгөөд амьдрах орчноо огт өөрөөр сонгодог. Тэд агууд биш юм хад чулуун завсар биш модны хөндөд биш хаана амьдардаг вэ гэхээр бөөрөнхийлж ороогдсон ургамлын навш дотор амьдардаг. За Тераптера төрлийн багахнуудыг Disc Winged Bats гэж нэрлэдэг нь учиртай. Одоо ийм хөхлөгтэй тийм дискийн хэлбэрийн хөхлөгтэй сарсан багахнууд гэсэн үг. За тэдний далавч хөлн дээр жижиг тийм сорох аяг шиг бүтэц байдаг. Энэ нь гөлгөр гадаргуу дээр наалдах боломж олгодог бөгөөд Девивогийн дискэн далавчд багахнууд маань одоо энэ шин зүйл маань эдгээрийг ашиглан навчин дотор наалдаа амьдардаг. Ургамлын залуу навч
ороогдсон үед ургамлын одоо навчин залуу байх үедээ ингээд ороогдсон байж идэг. Тэр үед нь дотор тэр хоосон орон зайд орж төр зургийн байдлаар маш эмзэг ингэж оронд хорчин болгож амьдраад харин энэ навч маань ингээд айгүй хурдан дэлгэрчт юм байна. Одоо дэлгэрчт. Тэр үед нь буцаад гэс гараад өөр тийм ороогдсон залуу навчийг хайгаад ингээд байнгын үдс судал хийж яадаг. Навчнаас хамааралтай. Тийм. Им ороогддог навчнаас хамааралтай. Тийм жижигхэн одоо юм дискийн хэлбэрт аяган хэлбэр тийм хөхлөртэй тийм одоо сарсан байгаа. За шинжлэх ухааны хувьд энэ зүйлийг тодорхойлоход морфологийн ялгаа болон генетикийн мэдээлэл чухал үүрэг гүйцэтгсэн. Ялангуяа бусад энэ теропитера зүйлүүдээс ялгагдах онцлог нь бол энэ зүйлийн хувьд бол биеийн хэмжээ, өнгө, мөн дуу хавийн ялгаа байсан. За ийхүү 2016 онд айгүй сонирхолтой ийм зүйлийн сарсан байгааг шинэ зүйл болгон бичжээ. Тэр сарвын ямар хөөх юм бэ? Яг нөгөө савнгийн тавиурын гэдэг нөгөө наалт шиг яг адилхан харагдчихэ шүү. За дараагийн амтан бол бас Монгол оронтой холбоотой ийм одоо нээлт байна. Тэгэхээр 2021 онд Баруун Африкийн Нимба улс за гівнэ Либери хотод энэ Иванурын зааг дээр орших биологийн хувьд маш үнцэнтэй бүс нутагт судлаачид нэг сарсан багваахаа барьсан нь бисээ Монголыг андуурсан ба шүү дээ. За жаа ийм тэмдэглэхээ шүү. За дараагийн амтан гээл. Тэгээ. За дараагийн амтан бол 2021 онд Баруун Африкийн Нимба улс гівнэ за Либери хотод Иванурын зааг дээр орших энэ биологийн хувьд маш үнцэнтэй бүс нутагт судлаачид нэг жижиг энэ сарсан багваахаа барьсан нь хожим одоо энэ Мятис хэмээх энэ шин зүйл болох нь тогтоогдсон байдаг. Энэ нээлт нь бол гинтийн байсан ч гэсэн бас харамсаргүй биш байв. За учир нь уг бүс нутаг нь олон өвөрмөц эндемик зүйлсийн орогдох газар боловч бүрэн судлагдаагүй тэвээр байсаар ирсэн. Анх харахад л энэ амтан одоо жирийн нэг метас төрлийн багваахай одоо юм шиг харагдагч одоо түүний үсний өнгө нь юм тод улбар шартуу туяа за судлаачдын анхаарлыг их татсан байдаг. За ихэнх метас зүйлүүд юм бараа өнгөтэй байдаг гэсэн бол энэ өнгөөрөө одоо шууд танигдсан биз дээ. За гэхдээ гадаад төрх нь бол одоо дангаараа хангалттай баталгаа бас биш байдаг. За тийм учраас судлаачид илүү наривчлсан шинжилгээг одоо үүн дээрээс бас анхаарал хийсэн байна. За морфологийн судалгаагаар биеийн хэмжээ, чихний хэлбэр, энэ далавчны бүтцэн ойролцох зүйлүүдээс ялгаатай болох нь бол илэрсэн. За үүнийг генетикийн шинжилгээгээр одоо баталж ДНХ-гийн хувьд энэ амтан өмнө нь бүртгэгдсэн ч одоо альч зүйлтэй ингэж нэг тохирохгүй бие даасан хувьслын шугам болох нь тогтоогдсон байна. За ингэж шин зүйл аль бие ёсоор одоо тодорхойлогдсон. За гэвч энэ түүхийн хамгийн чухал тал нь бол цаг хугацаатай холбоотой. Нимба улс нь уул уурхайн үйл ажиллагаа, газар ашиглалтын өөрчлөлтөд өртөж буй юм эрсдэлтэй бүс. Өөрөөр хэлбэл энэ амтныг бид шинжлэх ухаанд бүртгэж амжаагүй байх үед ч түүний амьдрах орчин аль хэдийн бас өөрчлөгдөж эхэлсэн байж болж байна. За метас бол зөвхөн нэг юм шин зүйл биш. Энэ нь экосистемийн нэг чухал хэсэг бөгөөд одоо шавжийн тоо толгойг хянах замаар байгалийн тэнцвэрийг хадгалах юм үүрэг гүйцэтгэдэг. Иймээс одоо жижиг амтныг ойлгох нь илүү том нарийн одоо юм холбоотой системийг одоо бүтнээр нь ойлгож энэ жижиг амтнаа дараа нь ойлгох нь байна. За эцэст нь хэлэхэд энэ нээлт бол бидэнд нэг юм тодорхой зүйлийг сануулдаг. Шин зүйлийг бид нээж байна. Гэхдээ заримдаа хит оройтч мэдчихээн те баг устгахын даваан дээр ч хамгаалж амжихгүй. Тий. Нээвгүй юу устгах аюулд орсон байгааг нэг мэдчихэж байгаа байхгүй. За дараагийн амтан бол 2025 онд тодорхойлогдсон бүр тэр чи одоо өмнө жилд тодорхойлогдсон. Өнгөрсөн жил тодорхойлогдсон шинэ зүйл байна. Мармоса чачапоя гэд Австралийн чичлээ шүү дээ. Австралийн биш гэдгээр амар онцлог. Перугийн Андын нурууны ойд бүсээс илэрсэн жижиг биетэй уутад хөхтөн. Уутад хөхтөн гэхээр одоо бид дандаа Австралийн нөгөө кенгуруч байд юм уу, коалач байд юм уу тэгж боддог. Тэгтэл Австралиас гадна Перуд бас юм ууттай амьтад байна. За тэрүүгээрээ сонтолцлог. За гадаад төрхөөрөө жирийн нэг жижиг хулган мэт харагддаг энэ амьтан нь одоо марсупиал буюу уудтан бөгөөд Америкийн их газар тархсан эртний бүлгийн төлөөлөгч юм. За энэ зүйлийг тодорхойлоход гол үүрэг гүйцэтгэсэн зүйл бол наривчилсан англи зүүн судалгаа байсан.
Урд нь мармаса төрлийн олон популяцийг нэг зүйлд хамааруулж үздэг байсан ч шинэ судалгаагаар тэдгээрийн дунд морфолог болон генетикийн ялгаа байгааг илрүүлж мэдсэн байна. Ялангуяа гавлын ясны бүтэц, шүдний хэлбэр, ДНХ-гийн мэдээлэл нь энэ популяц бие даасан зүйл болохыг баталж байгаа. За мармосо чачапоян гэдэг нэр нь тухайн бүс нутагт амьдарч байсан эртний чачапоя соёл иргэншлийн нэрнээс гаралтай. Энэ нь биологийн нээлтийг газар зүй, түүхтэй холбож буй сайхан нэршил юм. Экологийн хувьд энэ амьтан шөний идэвхтэй, модон дээр амьдрах чадвартай бөгөөд шавж, жимс зэргээр хоололдог. Ийм жижиг уудтнууд экосистемд маш чухал үүрэгтэй. Ялангуяа үр тараах, шавжийн тооцоолгыг хянахад өндөр оролцоотой байдаг. За энэхүү нээлт нь Андын бүс нутагт одоо ч танигдаагүй олон жижиг хөгтөн амьтад байж болохыг харуулж биологийн судалгааг үргэлжлүүлэх шаардлагыг онцолж байгаа. Ерөөсөө судлаад дуусчлаа гэдэг юм биологт алгаа одоохонд бол. Тийм байна. Бас их өрмөс төрхтэй хөрх амьтан биш үү. За дараагийн амьтнаа танилцуулнаа. Бас Индонезийн энэ тойгийн арлуудад амьдардаг дэлхийн хамгийн өрмөц юм гахаа төстэй хөгтөн амьтдыг нэг байгаа. За энэ бол бас нэг өмнөх амьтдуудын хувьд их том биетэйгээр сонирхолтой байна. За удаан хугацаанд энэ амьтдыг одоо мэддэг байсан ч гэсэн саяхан буюу сүүлийн жилүүдэд бие даасан зүйл гэж аль бие ёсоор хүлээн зөвшөөрөгдсөн. Түүний хамгийн онцлог шинжүүл эргэгчнийх нь энэ соёо. Дээд соёо нь одоо бүр ингээд дээшээ ургаад тий хамрын дээгүүр ингээд нуран гарч ирдэг. За доод соёо нь болохоор бас урт юм хурц. За соёогоороо маш өвөрмөц. За энэ нь бабрусаг маш юм содон бараг бодит биш юм шиг ингэж харагдуулдаг. За эдгээр соёо нь зөвхөн хамгаалт биш мөн эргчнүүдийн энэ хоорондын өрсөлдөөн бэлгийн сонголтонд чухал үүрэгтэй гэж үздэг. За амнаас нь ингээ соёо гарцсан. Дээрээс нь энэ хамарнаас нь одоо тий нэг ингээд юникорн шиг бараг тэр нь ер нь ингээд маш юм өвөрмөц чи нөгөө нэг зарим нөгөө эвэртэй амьтдын эвэр нь ингэж нэг тарих мархилуугаар ингээ орцсон байдаг шүү дээ. Ингээд нэг буруу ургацсан юм уу гэж ингэж нөгөө харамарч юм шиг. Тий. За биеийн хувьд бол үс багтай, зузаан арьстай, сааралдуу өнгөтэй. Урт хөлн түүнийг намаг, ой модтой орчинд амархан хөдөлж усанд сайн сэлэх юм боломжийг олгодог. За шавар твтэх дуртай. За халуунаас хамгаалах, паразитаа сэргийлэх нэг үндсэн одоо нэг гахаалуулсан хань гэж. Тий, гахаалуулсан хань гэдэг шиг. За ихэвчлэн жимс, навч, үндэс заримдаа одоо шавжаар ингэж хоолдог. Ингэснээр ойд унсан жимсний үрийг тарааж экосистемд чухал үүрэг гүйцэтгэдэг бас ийм амьтан байх нэ. Ихэнхдээ ганцаараа эсвэл одоо жижиг бүлгээр ингэж амьдардаг 50 зан ааштай ийм амьтан харахад амар ч гэсэн. За хэдийгээр саяхан шин зүйл гэж хүлээмж шөргөцсөн ч түүний амьдрах орчин хязгаарлагдмал болохоор хамгаалтын хувьд бас эмзэг байна. Энэ амьтан одоо байгалийн өрмөц хувьсал, дасан зохицлын тод жишээ бөгөөд одоо бидний төсөөлснөөч илүү юм сонин хэлбэртэй амьдрал оршиж байдгийг харуулж байдаг. За тэгээд одоо энэ хувьсал тустай зүйл гэдэг чинь те маш урт хугацааны турш амьдрсан л гэсэн бас нэг цаад санаа байна. За дараагийн амьтан бол 2024 онд. За одоогоос 2 жилийн өмнө бас л Перугийн Андын бүсээс тодорхойлогдсон 2 нутагтай хулгана гэдэг юм хулгана байна. Одоо 2 нутагт нь бүр тустай анги шүү дээ. Тэгтэл 2 нутагтан хулгана. За энэ мэрэгч амьтдыг амьдрах хүчний тухай ойлголтыг өргөжүүлсэн онцгой жишээ болж байгаа. Энэ амьтан бол. За энэ амьтан зөвхөн хуурай газарт бус, усанд ч идэвхтэй амьдарч чаддаг бөгөөд хагас усны амьдрал дасан зохицсон байна. Биеийн бүтцийн хувьд усанд тохирсон хэд хэдэн онцлогтой. Үс нь нягт. Ус нэвтрүүлэхгүй тул биеийн дулааныг хадгалдаг. За тэгээд тосны булчирхаан байнгын үсийг ингээд гөлчилгөөд байлгах гэдэг болохоор ус руу орсон ч нөгөө ингэж даарч маарч норохгүй гэсэн үг. Ер нь бол минь жоохон санаа дараал байж байна. За хөлн өргөн усанд сэлэхэд дөхөм, сүүлэн чиг барих, тэнцвэр хадгалахад чухал үүрэгтэй. Эдгээр шинжүүд нь түүнийг урсгал усанд ч хөдөлгөөн хийх боломжтой болгодог. Хооллолтын хувьд энэ хулгана усны шавж, жижиг сэр нуруугүйтэн заримдаа ургамлын хэсгэр хоололдог. Усанд анги хийх чадвар нь түүнийг энгийн мэрэгчээс ялгаруулж ялгаатай байлгаж шинэ экологийн нийш эзлэх боломжийг олгож байгаа. За экологийн үүргийн хувьд энэ амьтан ус ба газрын экосистемийг холбож өгдөг. Тэрээр шавжны тоотолгойг хянахын зэрэгцээ өөрөө махчин амьтны хоол болж тижээлийн гинжин хэлхээнд чухал байр суурийг эзэлж байгаа. За энэ нээлт нь мэрэгч амьтад
зөвхөн нэг орчинд хязгаарлагдахгүй харин олон янзын нөхцөл дасан зохицож байж чаддгийг харуулж байгаамаа. За тэгээд хоёр нутагт тулгана нь байгаль дах амьдралын боломж бидний төсөөснөөс хавьгүй өргөн гэдгийг илэрхийлсэн бас нэгэн тод жишээ юм аа. За маш сонирхолтой байлаа тий. Хоёр нутагт тулганы тухайс анх удаа сонслоо. За дараагийн амтан бол бас Монгол оронтой холбоотой юм сонирхолтой. За 2019 онд Монголын баруун бүсээс тодорхойлогдсон нэгээс харсан багвахаа бол Монгол орны биологийн судалгаанд онцгой байр суурь эзлэх шин зүйл болсон. За гадаад төрхөөрөө бусад сарсан багвахнуудтай ялгаагүй методтой харагдагч энэ зүйл бол генетик болон морфологийн наривчлсан судалгаагаар бие даасан зүйл бодлого нь батлагдсан байдаг. За энэ бол Монгол шиг харьцангуй сайн судлагдсан бүс нутагт хүртэл танигдаагүй зүйл байсаар байгааг харуулсан чухал нээлт байна. За Хипсуга стюбе. Хипсуга стюбе. За хуура хагас цөлийн болон хээрийн бүсэд амьдрах чадвартай шөнийн идэвхтэй ийм амьтан тэрээр нисч буй шавжийг барьж хоолтдог бөгөөд экосистемд шавжны тоо толгойг Монгол оронд шавжны тоо толгойг хянахад чухал үүрэг гүйцэтгэдэг ийм жижиг багваханууд байгалийн тэнцвэрийг хадгалахад үл үзэгдэгч чухал нөлөө үзүүлдэг. Сарсан багваханууд ч бол нэг шөнө гарахтаа хэдэн 10,000 шумуул Монгол үзэж байгаа. За энэхүү зүйлийн нэршил энэ Хипсуга стюбе гэд нэрлэдэг байгаа. Энэ нэршил нь Германы алдарт биологч профессор Майкл Стюбег хүндэтгэн өгөгдсөн. За энэ хүн нь бол Монгол оронтой салшгүй холбоотой судлаач бөгөөд 60 гаруй жилийн турш Монголд судалгаа хийж олон удаагийн экспедицийг зохион байгуулж байгаа. Түүний ажлын хүрээнд Монгол Германы хамтарсан судалгаанууд өргөжин хөгжиж биологийн судалгааны суурь мэдлэгийг бэхжүүлэхэд үнэтэй хэв нэмэр оруулсан. Ялангуяа Монгол улсын хувьд. За манай биологийн салбарын бол профессор Стюбе бүгд мэднэ, бүгд танина, бүгд андахгүй. За профессор Стюбе нь зөвхөн судалгаа хийсэн төдийгүй Монголын 6 үеийн биологчдыг бэлтгэхэд шууд болон шууд бусаар оролцсон гэж үздэг. Сонирхуулаад хэлэхэд миний аав Дорж Дэрэм гэдэг хүний дипломын ажил нь Монгол орны сарсан багвахануудын тархалт байсан бөгөөд Стюбетэй цуг явж байсан залуу биологчдын нэг байсан. За тэгээд дипломын ажил нь Монгол орны сарсан багвахануудын тархалт гэдэг тэр ажилд магадгүй орсон дээжүүдийн зарим нь энэ 2019 онд шин зүйл болж байгаа энэ Стюбе гэдэг зүйл байхыг ч үгүйсэхгүй. За түүний удирдлага хамтын ажиллагаагаар олон залуу судлаачид туршлага хуримтлуулж олон улсын түвшинд ажиллах боломжтой болсон бөгөөд өнөөдөр ч тэрээр Монголд ирж Герман Монголын хамтарсан энэ экспедицүүдтэй зохиосоор оролцоор байгаа нь түүний судалгааны чин сэтгэл тууштай байдлыг илтгэнэ. Хипсуга Стюбе сарсан багвахаа нээлт нь зөвхөн нэг шин зүйл тодорхойлсон хэрэг биш. Харин урт хугацааны хамтын ажиллагаа, тууштай судалгаа, олон үед амьдсан мэдлийн үр дүн юм ба. Монгол орны байгаль, биологийн олон байдлыг ойлгоход ийм хамтын ажиллагаа ямар чухал болохыг энэ жишээ тод харуулж байна. За баярлалаа. Манай цогтоогийн маань бас энэ төв нэмрээ оруулаа тий. Сарсан багвахаа гэдэг чи маш өрмөц амт шүү дээ. Хөөхтөн тий экологи ашигладаг, гардаалгачтан гэдэг. За тэгээ хоёрдугаар үеийн экологч биологч болж байгаа юм байна шүү дээ. Манай цогтоо байна. Тэгээ өвөө нь биш үстэй. Биш. Гэтэ баг манай өвөөч баг ингээ энэ хүнтэй явж болох уус бүр 60 жил Монголд ингээд ирсэн байна гэдэг. Одоо тэгээд бүр энэ 100 ч дахиад ирнэ энэ хүн. Үнэхээр л бүр ингээд зуны амралтаач гэж хэлэх нь хаашаа. Зунжангаа Монголд байдаг. Одоо баг Монгол хүн гэд хэлэхэд баг буруутгараг болсон тийм герман хүн байгаа. Одоо баг 90 гаруй насалцсан. Амьдралынхаа 60 жилийг Монголд өнгөрөөсөн тийм хүн байна гэсэн. Зун л да. 90 гаруй настай гэж үнэ. Эдинбург юу гэдэг шиг тий. За баярлалаа. За 90 гаруй гэдэг нь 90 өгч байгаа байж бас магадгүй шүү. Ер нь тэр орчим насны. Одоо яг энэ нэг экологийн Монголын 8-тын төв нэмэр оруулж байгаа юм хүмүүсээ бид нэр бас сайшаа магтахаас өөр яах вүлээ те. За баярлалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хайртай амьтанда хамгийн эрүүлийг нь хамгийн амттайг нь 1000 найз амьтны дэлгүүр болон Од мөндрийн алтан гишүүд ивент гэж ажиллаа. Нэвтрүүлэг NTV Од мөндөр радио 107 83.3 гэсэн хос толгойноор та бүхэндээ хүрэлээ. Зэстүүдэд хөтлөх цогтой уран хоёр ажиллаа. Ингээд дараагийнхаа хөөрхөн амьтны ертөнцөөр эргээ уулзлаа. Баярлалаа.
Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүй мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээхийн үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Худалдаа хөгжлийн банкны дансгаа 4191 Тэг 4518. Та 100 мянган төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100 мянган төгрөг хандалснаар Од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.